Ямар ч сайн технологитой станц нүүрсний үнсдгийн хэмжээг бүрдүүлдэг шүү дээ. Тийм учраас одоо хогийн 3 дугаар станц үнсэн сангийн хүчин чадал урам одоо яг байгаа хэмжээсээ давчад байж хахад дахиад 4 дахин илүү үнсийг одоо гаргаж хотын төв болно гэдэг ийм асуудлыг тавьж байгаагаараа өөрөө энэ асуудал бүр их төрчлөлтэй асуудал болж ирж байна шүү дээ. Ямар тэгэхээр энэ юу гэж юм бэ? Шиндэр Энэ 3 дугаар станцын өргөтгөлийг л одоо гэдгээр л тогтоолын төсөв анханаас нь тэгэд нэрлээ явчихгүй бол 5 дугаар станц гэж хожих утгаад өөрөөрөө 3 дугаар станцын концессийн асуудлыг л ингээд нэг 5 дугаар станцыг хожих утгаад л яадаг ийм юм яваад ийн л та. Тэр энэ улс төрийн ийм их жоохон шоу маягтай зүйлээ энэ бодит ажил хэрэг жоохон ялгамаар байна шүү дээ. Тийм учраас энэ хэрэг 5 дугаар станц гэж байгаа бол гэж ойлгож өгч Хэрэв 5 дугаар станц одоо барьдах асуудал бол тэр бүр өөр цоо шинээр шинийг хөдөлгөх байх нь бол 3 дугаар станцыг өргөтгөлийг 5 үеийг болох хэрэгтэй. 2 дугаар нь Улаанбаатарын хотыг цаашдаа улам илүү төвчрөлтэй улам их хотаатай болгох гэсэн ийм бодлого яваад ийм л харагддаг шин. Хэрэв Улаанбаатарын тулааны одоо энэ ачаалыг нэмэгдж байгаа бол юу яах вэ шүү дээ. Энэ цаавар Улаанбаатарын төв төдөө ингэж цахилгаан станц барьж байгаа гэдэг нь өөр Улаанбаатар хоол уусан жаахан гэсэн үг шүү дээ. За. За. За.